Энийг бол дэмжиж санал хэлж байгаамаа. Суманд улс төрчлөлтийг багсгах. За энэ асуудалт бол бас энэ бодиттой дэмжлэг болох хаа гэж бодож байгаа. Тохиолдох юм бол улс төрийн нам, эвсэл, сум иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүс аливаа хэлбэрээр зохион байгуулалтын нэгжгүй байснараа улс төрчлөлтийг тодорхой хэмжээгээр бууруулах. Сумын одоо хурлаас гарах шийдвэрийг бодиттой болгоход бас чухал үүрэг нөлөөтэй заалтаа гэж хэлж байна. За, норм матрисын дэмжиж үг хэллээ. Санал хураалт.